Ер нь хевлэлийн болон хүмүүс одоо жүжигч оюун тал та хоёрын энэ хэрэгээс болоод тал зөвхөн оюун тулыг түлээд гинтээ ч гэсэн тийм ойлголттой байт юм байна. Би ч бас тийм ойлголттой байла. Гэтэл та өөрөө бас хохирогч юм биш үү? Тань л бас халуун ус цацаа таныг бас төлсөн юм шүү дээ. Таны төлөвлөлт хэдэн хувьтай байсан бэ? Миний хайг 3А гэж үздэм билээ. Тэр нь ямар их вэ? Тэр нь болохоор нөгөө арьсны их бага хэмжээнээсээ болж төлөгдсөн. Тэгээд тэр би сайн ярмаар байна. Тэгэл нэг тийм л юм байна. Та тэр өөрийнхөө төлөгдснийг одоо хохирол гэж бас нэхэмжсэн үү? Үгүй. Нэхэмжлэхгүй яа. Та ч адилхан хохирогч шүү дээ. Нэхэмжлэхгүй. Уг нь эхлээд тань л халуус цацсан юм биш шүү дээ. Тийм үү? Тэгэд нэхэмжлэхгүй. Тэр тухай бүр яриачгүй тийм ээ. Түрүүн та хэлсэндээ төвчээр алдтал тийм амар хэрэг намайг үлдтэл те тийм төвчээр алдтал юм болсон гэж тэрийг одоо яривал яг уу танд хэцүү байна уу? Таны яг яасан гэдгийг л би мэдмээр байгаа хэрэг. Аа. Тэр ер нь их хүмүүст их санам байдаг юм шиг л шүү дээ. Тийм. Тийм. Эхлээд тань л өөрөө халуун сосгоц. Тэгээ таны төвчээрийг барсан. Тэр л нэг юм байгаад байгаа хгүй. Гэтэ яг та тэрийг ярьчихвол нь ярихгүй ч үгүй болно. Ер нь манай монголчууд ярьдаг штэ. Оо бусгаагүй бас шаацгай юм дээр суухгүй. Гэндэч би гондооч би гэж ярьдаг те. Ер нь нэг тийм л юм болсон. Та бол өргөл 100% буруутай л гэж боддог. Тэр буруу болгоныг тэр хүмүүсийн дайрал толгоныг та өөрөө л амьдралаараа л үүрч гарна тийм үү? Тийм. Тэсгэл өстэй. Төвчгөл өстэй. Туулаа л өнгөрөх өстэй. Аа. Ховор төвчээр шүү алдармаа. Нэмэгтэй хүн гэхэд. За хоёлаа энэ асуудлуудыг одоо ингээд хойш нь тавь. Би тантай ярьслага хийхэд таны тоолсон нэг гоё клипний хэсгийг олсон. Тэр айгүй гоё дүү. Айгүй гоё клип баггүй. Тэрийг хоёлаа үзэж таагаа. Өнөөдөр 7 сарын 3-нд бид нар 6 сарын 30-наас эхлээд 4 хоног бидтэй миний Running to You гэдэг дууны клип видео клипний үйл ажиллагаа хамтран ажиллаа. Видео клипийг Black Zebra-гийн Батраа хамт гарч байгаа жүжигч нь хайрч жүжигч нь Батхан. Миний хайртай дүү Алдармаа жүжигч нь манай энэ клипийг хамтран болж үзсэн гоц байсан. Гоц дизайны асуу ажлыг манай Бацаахан найз маань хийсэн байгаа. Зааяа. Одоо нэг газар гээсэн. Бацраа дүү байна. Ямба. Энэ их гоё клип. Тэдэд энэ клипийг яагаад тавьсан гэхээр та морь айгуу сайн унтдаг уу? Нэг сайн унтдахгүй. Тэгтээ ундаг. Морь унаад ингээд тагч байгаа хэсэг та өөрөө тоглосон юм уу? Эсвэл орлон тоглож тоглосон юм уу? Өөрөө тоглосон. Тэгэхээр морийг бол та юу сайн ундаг хүн байгаа байхгүй юу? Багасаа унжилсэн юм уу? Яасан? Тэрийг би асуумар санагдаад байна. Ер нь бол морь унах дуртай. Тэгээд тэгтээ бас ундаг гэж хэлж олно доо. Бааса ундаг ус. Та тэгэхээр хаана өссөн? Хөдөөтэй их ойрхон байх гэдэг байхгүй юу? Би хотын хөлтөлтэй. Тэгсэн мөртлөө хөдөө нутагтай амар дуртай. Хөдөө явах дуртай. Ийм мэдгүй гоё малын доо чимээ сонсоол. Тэхэр дуртай штэ. Сонин. Эмээ өвөө чинь ээж аав чинь хөдөө байсан юм уугүй? Манай эмээ өвөө хоёр Баянгарын галуутын хүмүүсээ. Тэгэд жоохон бахтай айгүй хөдөө явдаг.
Тэгээд амралт олонгоо тэйж ав хөдөө авчид орчихдаг байсан. Тэгээд нөр амс сурсан. Тэгээд нөгөө хонь малаа хариулна гэл хөдөөний хүмүүс чи яадаг вэ? Яг л тийм. Тэгээд ер нь хөдөө одоо ч би хөдөө явах дуртай шүү дээ. Тийм. Хай нэг ингэж заримдаа ганцаараа чамаагүй ойрхон хөдөөний аль чи юу илтэй гэж боддтой. Тэгээд аль хэрэг хөдөө явж байна? Сая 100 амралтанд явж амрлаа. Хинтэн аймгийн Дэлгэр хаан гэд сум байдیں۔ Тэрэнд аврацсан гэд аршин сувлын газар байдیں۔ Би тэнд жил болгон хүүтэйгээ амрдаг. Тэгээд энэ жил бас явлаа. Нуурын ирэг дээр ингээл юуч батахгүй тайван байж байхгүй санагддаг баг. Тэгээд 14 хоног явчихад ирсэн. Энэ клип их гоё клип тий. Танд ер нь хэцүү юм тохиолж ирсэн үү? Энэ хувцсалт нь маш гоё. Дуу нь өөрөө өвөрмөц. Тэгээд өөрөө чинь бүтээж байгаа төр нөгөө жүжигчин чинь гой дүр байхгүй юу? Тийм. Энэ клип сайн ингээд харсан чинь амар гой санагдчихна. Сэтгэл хөдлөл. Тэгээд энэ клипийг Black Zebra гэдэг студи залуучууд маань хийсэн. Тэгээд нарагч ч өөрөө гоё их мааштай гоё юм хэлдэг шүү дээ. Тэгээд нарагч ин клип гэхээр нь би өө тоглоё гэл. Тэгээд нөгөө зохиолын сонссон чинь бас амар гой зохиолтой байсан. Тэгэл тоглосон шүү. Yern clip-д тоглох, кинонд тоглох, жүжиг одоо хошин шигэн жүжиг тоглох энэ гурвын аль нь илүү амархан бэ? Бүгдээрээ л хэцүү. Бүгдээрээ хэцүү юу? Аль нь илүү хэцүү байдیں۔ Аа, яг тайзан дээр харна гэдэг хэцүү баг. Тайзан дээр гарах нь хэцүү. Өдөр болгоо нөгөө бэлтгэдэж, өдөр болгоо шинээр юм хийн тэ, өдөр болгоо юм шинэлэг байна гэдэг ер нь бол жүжигчин хүмүүс бас юм байнгын гоё юм ялруулж идэг тийм мэдрэмж. Аа тэгээд би бол ерөнхийдөө бол тийм кино талтай их сонирхолтой. Видео талтай. Тэгээд одоо бол маш их төлхөө кинон тоглоё гэсэн бодолтой л байгаа та. Аа. Дэлгэцийн уран бүтээл рүү орох юм. Аа. Та их хартай байна. Яагаад тэгж бодсон? Би нэг баримт олсон. За. Амар баримт. 50% За найруулагч үгээ дөө миний олсон баримтыг шок мэдгүй юм байна. Таны бодлосоно нөхрийнхөө бие дөрвөл та яах вэ? Хамгийн түрүүндөө нөхрийг хинтээ уулздаг байсны тухай олж мэдэх болно. Тэгэхэр би ярин таныг хаартай юм болоо гэж боддог. Амар баримттай нөхө. Гой баримттай гэж. Нэг хартай биш ээ. Амьдрал дээр бол. Амьдрал дээр бол ер нь алдарман айл ихнэр бол ямар ихнэр болох юм бэл. Айл ихнэр бол л. Би ч айл ихнэр болж үзчихсэн шүү дээ. Айл ихнэр бол л ер нь түүний ямар ихнэр байсан. Одоо ямар ихнэр болох вэ? Сах ээж их хүн л байх аа. Айгүй олон хүмүүстээ хөөхт гаргацсан. Тэгээл нэг юм олоола божигналтаал. Тийм айл ол өгдөн штэ. Олон хүмүүстээ л нэгж. Би итгсэн чи гинт нөгөө юу санаанд орчлоо. Нэг тийм та нар шинэ үеийнхэн лөө нөгөө хошин шагийн нэг юм жижиг тавьжсэн чинь ягаа хүрлээ ирэл. Хоёлаа ингээд 7 хүмүүсттэй болноо гэж. Паа би тийм олон хүмүүс гарахгүй. Тэр хэсэг чи санаанд орчлоо. Санж нь өөр юм. Санж нь. Гэтэ тэр нэлээд дээр үеих байхаа. Нэлээд дээр үе. Тийм. Би өнөөдөр бас бичлэгийг үзчихсэн. Аа. Тэр гэдгээ санаанд орчлоо. Тана аав ээж чир нэ аль нутгийн хүмүүс юм бэ? Ямар ажил мэргэжилтэй хүмүүс нэ? Би ихэс дөрүүлээ. Тэгээд аав ээж хоёр маань аав маань сайхан жолооч мэргэжилтэй. Тэр үед мэргэжилсэн те жолооч. Нэг сайхан эр хүн байт юм яа. Ээж маань одоо аавыгаа ирсэн чи ойлгох гад байна. Ээж маань сэрүүн компани гэж байдаг шүү дээ. Тэнд мотор орооч. Тэгээд аав ээж маань хоёлаа хөдөө нутгийн сайхан хүмүүс. Тэгээд хотод ирээд ажил мэргэжлээ хийгээд ингээд дөрөв сайхан хөгтдөй болсон. Айлын баг. Насарсан ихчийнхээ хоёр хүүхдийг та өөр дээрээ авч асарч мөжүүлдэг гэсэн үн.
тэр хоёр хүүхдээ яхан тухай ярьж болох уу? Тийм хүүхд төрхөн шин. Би тэр хоёр чинь манай хоёр айгу жоохон бахтай үлдсэн. Хэдэн настай? Нэг нь 5 настай, нэг нь 3 арай хүрээгүйсэн. Тэгэл ээж нь алал. Одоо явж байна. Сайн ээж усна уу? Яг бас сайн гэж хэлж чадахгүй хаа. Зарим загнах үедээ загнана, загнчаад буруу хараад өрөвддөг нөгөө хоёроо. Тэгэд би хүүхдүүдэд загнавал гурлангийн яг цуг загнад байхгүй. Зэрэг. Тэгэхгүй бол ана хүүгээ загнахгүй яжиж битэрийг инглээ гэхүйдээ гэхээс айдаг тий. Яагаад гэвэл өсвөр насны хүүхдүүд бас нөгөө би одоо ээж гүч гэдэг юм уу тий. Тийм бодол битээ бодосоо гэдэг үгнээс нь ээжийнх нь орон дээр ээж зоригтой шийдвэр байсан биз 10 жилийн өмнө гэхэр чи бүр залуу хүн жаах хүүхдээсэн биз. Тэр үед нөгөө ажиллаа гэвэл ингээл явж байхдаа тэр хоёроо хүүхд гаргаагүйсэн би өөрөө аявих гадарт авалж явдаг гэсэн байхгүй. Тэгэл парк марк тоглол нь аав солонгостой дээ. Тэгэд өөрөө хүүхдтэй олоод ирсэн чинь бүр илүү их хайрладаг. Тэгэд нөгөө хайрын дотроо хална гадна гэж өгөөд нь штэ. Тэгээ би одоо эрхлүүлнэ гэхээсээ илүү хилдэг байхгүй. За хүнд битгий муугаа зүйлээрээ их хүүхдгээр ингэж явуулахгүй шүү. Цэвэрхэн байгаарай. Анигийн дүндэр ингэрээ гэл. Тэр талаас нь ер нь сурахыг хичээдэг. Нэг нэгэндээ хантай үсэх хэвээр, дүүгээ ингэж болохгүй, хайраа ингэх хэвээр, хичээгээ ингэ гэл. Би таны тухай нэг уншчаад нөгөө өнгөлөгчдөө билүүтэй. Би одоо ингэ торохоос ял шүүхээс ингэ ял авчихаар би хөттэй гатаад сургал тавьчихсан гэвэл өнөмшөх болоо гэж асуусан гот ингэ голцураал явцсан баг. Тач 3 хүүхэдтэй байсан юм шиг. Дахиад 2 хүүхэд байгаа юм шиг. Тэр нөгөө хүүхдүүд хүүхдүүд ч юм уу одоо том болцсон байна те. Тэд нар бол ойлгосон биз дээ өөрөгч. Мэдчихээ. Гэхдээ надаас асууж чаддгүй. Гэхдээ сэтгэл зүрхээрээ намайг ойлгохдаг. Ани одоо яах вэ? Ани тийх үү гэл. Нөгөө намайг хэцүү байдлаас яаж гаргаж авах вэ гэдэг тэдний үйлдэл нь тэр л ахгүй юу? Шууд нөгөө том хүн биш надтай ярьж чадахгүй. Ани одоо инг ани цай авах уу гэл. Яавал энэ хүнийг одоо ойлулчихгүй тайван байлгачих юмсан л гэж үздэн штэ ер нь ал. Гурван хүүтэй хүн ч алцахгүй л дээ. Гурван хүү чинь насраал сайхан үздэг гэдэг. Нэг клип би бэлдсэн. Тэр бас их өрмөц. Ер нь ингээд өөрөө чинь тоглосон кино юмнаас ингээд хараад байгаа. Тэр бас надад их өрмөц санагдсан л та. Хоёлаа тэрийг дахиад үзье. За. Эн чинь ямар клип вэ? Энэ нөгөө нэг гурван хүн амтлагийн. Яг клипнийх нэрийг сайн санахгүй байна. Дууныхны нэрийг санах байх. Дууных нь нэрийг толгомдсон чинь. Эрх хүн зүрхэндээ ойлдог нэр тий. Эрх хүн зүрхэндээ ойлдог гэдэг дооны. Энд дээр та өөрөөсөө шал өөр дүр бүтээдэг ш танцарсан уу? Айгу тийм өөр харагддаг. Тийм үү? Тийм. Ямар гэж? Бүр ийм
та ер нь бол айгүй тийм монголчууд царайтай хүн шүү дээ. Аа. Тийм юм ихтэй байхгүй монголчууд царайтай. Гэхдээ энэ дээр бүр ингээд нэг 30 гаруй насны хүн шиг тийм язгууртан тийм дүр гаргадаг байхгүй. Харин тийм зохиолтой байхгүй юу? Өөрөө. Тий. Тэгэхээр шал өөр харагддаг. Тэгээд би бас гайхчихсан. Шал өөр их гоё юмыг хардсан байна. Одоо ингээд үзэл яг нөгөө хүмүүсийн хилд нэх хилээд байгаа юмыг хилж байна. Энийг болохоор энэ клип хийж байгаа залуучууд болохоор яг тийм юм хилжсэн байхгүй надад алтар майн яг нэг 30 гарын насны тэгэд нэг юм язгууртан байх хэвээр гэдэг яг тэгж хилжсэн надад. Тэгээд яг тэгээд сайн дөрөвдөө сайн орсон гэж. За баярлалаа. Шинэ продакшныхаа тухай дурсаач яа тэгэхээр жүжигчин Боёг бас хүмүүс айгүй их буруугаар ойлгож маш их шуумжилсан. А тэгээ ер нь шинэ продакшнд байсан одоо олны танил хайртай жүжигчд ингээл гараал яваал энэ бас нэг тийм таатай санагдахгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр та тэнд жүжигчин тухай жоохон дурсаж ярих уу? Шинэ продакшн гэл зарлахад ч юм уу сонсоход амар гоё шүү. Заримдаа би рекламын сонсоод өөр өөрөөрөө орчтой. Наад нэг юм жоохон хэцүү санагдаад хэрэв би одоо зөвөр байжсан бол тоглолтын дээрээ тайзан дээрээ явж авах байх таач гэдэмүү те. Шин заримдаа зүудлэн. Гэтэ би энд харамсдаггүй. Яа тэгэхээр би амар гоё хамт олонтой байсан. Цааш таач гоё ах ихч найз төхөд хамтран ажиллахсад найзууд маань байх байх гэж боддог тий урлаг угаасаа биднийг дандаа л холбдог юм чинь тий тэгэд эднэртээ маш их хайртай бид нар ийм жоохон байхасаа гэл түрүү ярьжсэн штэ яг тэрэн шиг амьдралынхаа ихэнх цаг мөчийг теднэртээ туулж өнгөрөөсөн байдгийг одоо ингээл ботход ер нь бид нар ч гэсэн дотроо ярьдаг аахгүй дандаа л та нартай байна да гэл яг тэрэн шиг теднэрийг заримдаа аягүй сандэ. Тэгэл тайсны одоо 7-6 цаг гэж ирээл нүрээ бодаал суваал тэгэл тайсан дээр гараал амьдралд ямар ч нэг юм тохиолдсон байсан ч гэсэн тайсан дээр гарахаараа шууд мартдаг тий. Тэгэл ер нь урлаг өөрөө бас хүнийг их гоё хатуужуулдаг юм шиг над санагддаг. Бас амьдрал нэх нуураад ахааргүй ч юм уу тий. Бас юм гоё ер нь өөрөө их гоё юм бэлээ урлаг. Одоо ингээд нөгөө ботход тэгээ теднэртэйгаа байжсэн надаа он жилүүд бүгдээрээ юугээр ч солишгүй тийм үнэтэй зүйлүүд манай удирдахч ч өөрөө их мундаг хүн л тээ. Би энэ урлагийнхныг ингээд урлаг хүнийг хатуужуулдаг гэд ярихаар гайхаад идэх байхгүй. Өөрөөсөө нэг зөөлгөн хүмүүс юм байж ч. Сая жишээ нь тантай ингээд ярьж хахад бол та бол айгүй тэм сэтгэлийн хөдөлгөөнтэй хөнгөн цайлган сэтгэлтэй ингээл уйлах гал эсвэл ингээл баярлал тийм биш тийм байж урлаг хатуулдаг гэж яриддаг байхгүй би тэр гайхаад байна. Аа тэр болохоор нөгөө цаашаа давн тулах одоо юу гэдэг шатын ингээд нөгөө бэлтгэгдсэн байх юм шиг аа одоо ингээл бэлэн байж идэж штэ ингээл тэ тэрэн шиг нөгөө бид нар ингээл тоглолтын туршч юм уу тоглолтын дээр ингээл байхдаа ер нь өөрө жижиг юм дээр бидрийг сургадаг байхгүй юу. За нойргүй явах жишээний те за ингээд хариуцлагатай байх байхыг сургадаг те. Аа тэгээд олон цагийн бэлтгэл төвчж өнгөрөх гэлөө те. А тэр талаараа тэгжэр би урлагийнхны харин нэг юм зөөлхөн цагаан хүмүүс ээжж хатуужуулдаг гэдэг амар хүн юм шиг үү. Тий өхөрдөг гэдэг байхгүй би. Та түрүүн зүудлсэн гэсэн тий. Аа. Тайзан дээрээ байна гэж зүудэлтэй юм уу? Эсвэл хамт олноо зүудэлтэй юм уу? Би айгүйх ингэж зүудэлтэй. Яна тоглолтноос хоцорлоо гэж. Миний нөгөө тэр хаана байна гэж нөгөө айн сонин тэгж айгүйх зүудэлтэй шүү. Тэр нь одоо мэдхгүй ажлаа сандын юм шиг байгаа. Тэгээд санахаараа би санаад байна гэж хинэгэнд хэлэхгүй. Зүгээр дотроо ингээл бодоол явдаг байхгүй тэгэл тэгжэл заримдаа зөвдлээд өглөө насаа тийг л боддөг шүү. Тоглолтноос хоцорч исэн юм уу?
ер нь хатарч ирсэн. Тэгтээ ингээд нөгөө зүуд гэдэг чинь өөрөө дандаа л нэг юм болохгүй юм нэг ингээд нэг шамдуулаад байдаг штэ тий. Яг тэр шиг яа надаа тоглолтноос хатарлаа. Миний тэр дүпл хаана байгаа юм болоо гэж ингээд нөгөө хайгаал сандраал. Тий сандраал тэгж тэгж аягүй зүудэлдэг гэсэн. Чи аль 10 жилиг төгссөн бэ? Би 49-р дунд сургуулийг төгссөн. Аль хаана идэв? Чингэлтэй дүүрэгт байдаг. Хайласт гэж ярьдаг штэ. Тэнд. Цэрэнд өгш штэ. 10-ын А ангийг төгссөн. Түрүү нэг 10 жилийн чинь ангийн хүүхэд холбогдсон. Тэгээд манай алдармаа бол маш цайлган сэтгэлтэй, маш гоё охин байсан. Одоо ч гэсэн тэр хээрээ зоригтой, хүчтэй, ухаантай байгаарэ. Ангийнхан чинь чамд бүгдээрээ хайртай гэж хэлсэн баг. Баярлаа. Тэгээ нэрээ хэлээгүй. Нэрээ хэлэх үү гэж яах юм бэ гэтгсэн. Тэгээд надад яг сайхан санагдж илээ л доо. Тэгээд хаан сурвалд төгссөн юм бол доо гэж бодсон баг. Тэгэхээр өөрт чи хайртай хүмүүс айгүй олон байгаа сте ойлгож байгаа хүмүүс ч гэсэн асар олон байгаа байхгүй. Тэг хүн болгон муугар ботохгүй штт. Дандаа л гоё юм. Амьдрал сайхан тийм амьдрал сайхан байна. Манай цагэрл хэлдэг байхгүй юу? Манайхан алдаа өнөөр дүрэн чи амьдрал өөрөө сайхан шүү гэд. Яг чим тэр үг миний тархинд ингээд бүр ингээд сууцсан юм шиг аа. Тэг би ингээд хэцүү юм ингээд тохиолдсон го танда тэр үгийг боддог байхгүй. Тэгэхээр амьдрал өөрөө амар гоё те. Ингээд тэр дунд хүн өөрөө зөв алхам хийх үү, буруу алхам хийх үү гэдэг маань л чухал те. Гэтэл би өнөөдөр хамгийн бүр гимшээд ч башгүй буруу алхмыг хийцэн байгаа те. Тим мундаг хүний хажууд байсан хүн биш. Тэгээ заримдаа өөрөөсөө ингээд ичдэг байхгүй. Сталтар бач нэр ямар тэнэг юм бэ бүр. Яагаад далаасны үүдээс чи далаах ёстой гэж тэгж зүгээр л төвчж яагаад болоогүй юм бэ гэдгийг өөрөөртөө бүр асар олон удаа хэлчихсэн. Өөрийгөө өчлөж чадахгүй байгаа юм байна тийм үү? Магадгүй тийм ч юм магадгүй. Өөртөө ингээл мэдгүй хэлчихсэн. Яагаад? Тэгтээ одоо хэлээ энэ сэдвийг орхих хэрэгтэй. Энийг бол одоо өнгөрсөн юм уу тэгээд одоо шинэ юм руу сайн сайхан л төмөлөх хэрэгтэй шүү дээ. Хайр гэж юу юм бэ? Хайр гэж юу? Сэтгэлийн жаргал л хаа. Зүгээр л юм. Сэтгэлийн тайван, сэтгэлийн амраам олон тэр хүнтэй байхаараа одоо хайртай хүнтэй байхдаа ингээд маш тайван байдаг шүү дээ. Тэрнээс нэг хэд төрөнг өмсөж зүүх эдэлж одоо унж явахтаа биш те зүгээр л нэг сэтгэлээрээ тайван байдаг ч хүн чинь сэтгэл тайван байна гэдэг чинь ер нь ямар гоё зүйл юм бэ те өөрөө хүн ингээд сэтгэл санаа тайван байвал тэр хүн бүр нөгөө бүх юм нь тайван байна гэсэн үг байхгүй юу тэр нэгт шунлаалга тэр хүнд өөр хүсэх юм алга тэр нь бол дотроосаа хүн гоё тайван та хань ижил гэдэг бол бибиндээ тайван байхын л илэрлэл юм аа. Хайр төрдс маа. Тэр та аягүй гоё хэллээ. Амьдралын утга учир чинь л өөрөө сэтгэл тайван байх юм биш үү? Тэ? Баярлалаа. Өстө гоё хариулт. Тэгэхээр та бүхэрийн ярилцлагын цаг дууссан. За баярлалаа. Тэгээд би онож асуугаагүй ч юм уу эсвэл би нэг ингэж хэлчихсэн гэж бодож авсан үгүй бол таны өмнө бир нэгдтэй байна. За би та хоёрын бүгдийг л асуулчлаа даа. Намайг ойлуулчлаа. Би үг нөөлөхгүй гэж бодож байсан. Тэгсэн чинь ан удаага л цензуургүй ярианд хүн ойлуулад би ч үсийг сандарлаа. Уучлаарай. Хүний бас нас тэрэн шатаг хүндсэнд уучлал гэсэн. Хэлээгүй хэлэх юмсан гэсэн бодол надаа одоохор байхгүй. Тэгэд хэлхийг хүсэж байгаа юм бол туул хичээ. Та намайг уучлаарай. Би танд одоо болтол хайртай байдаг тий. Таны элдгээр хоёлаа ингээд нөгөө тэмрэлтэд уулзах цаг мөч ойрхон байгаах гэж бодож байна. Гэхдээ амьдрал өөр амар гоё гэж хэлмээр юм.
За баярлалаа. Тэгээд талдарма шинэ ундаа улам их уран бүтээл өндөр ургацын арын хурааж аваарай. Бүх болоод өнгөрсөн явдлыг магтаарай. Хүчтэй, зоригтой, хантай байгаарай. Танаа ингээ хөхтэй хэлсэн шүү. Ингээд танд ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Танд ч гэсэн. За баярлалаа. Баярлалаа үзэгчтэй. Цензуургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Харин үзэгчтэй хандаж хэлэх нэг зүйл бол эрүүл хамгаалах сангийн биологч тав сүмбрл агсны тухай нэвтрүүлгийг бид бэлдсэн байгаа. Энэ нэвтрүүлэг 1-р сарын 6, 7-ны оройн 1 телевизээр 20 цаг 10 минутаас та бүхэнд хүрэх болно. Эргүү уулзтлаа. Баяртай.